Байна уу, guys? Гачуурд байшин хоёр байна. Өмнө барил бид нар ингээд толгой алж байна. Аймар хатгаатай. Ингээд ийм хаалгаа ингээд энэ модон дотор тавьж байна. Харин Мишка бол манай ах ингээд бүр энийг үдсээр авч байна. Харин манай эгч бол ингээд зөөлрүүлээд ингээд завсаж байна. Одоо та нар миний хийхийг юу мэдэх үү? Ээж та манайхаа. Энэ юу вэ? Юу вэ? Юу вэ? Юу вэ? Бөмбөг үү? Дотор нь юм байна. Юу байна? Энэ энийг хинэнгээр хагалж үзэх үү? Тэгээ тэгээ дотор нь юм байна. Яасан хагадгүй юм бэ? Нака хагалж ингэж шорох гад. Чулуу байдаг шээ. Энэ гохнаа. Бөмбөг хагал. Ха? Бөмбөг хагал. Би энэ дээр яг хагалах гээд байгаа. Ямар хагадгүй юм бэ? Харин тэ хутгаар хагалчих юм. Гэхдээ хэн жоохоо гараад байна. Цорц юм шиг байна шүү дээ. Хаа нэг юм цорц биш үү? Цорц нь болоод яах вэ? Тэгээ. Энэ цорц. За. Гүү чорт. Нөгөө ширээ орчлоо шүү. Манайхаа энэ цаарахгүй юм шиг байна. Part 2 хийцгээе манайхаа. Дараагийн видео бодоод энэ AI ямар юу юм байна гээд хараад тэд комментээр бичээрэй манайхаа. Та нар энийг бөмбөг гэж бодож ивэл за та нар тийм үлээ. Энэ бол бөмбөг, бөмбөг, бөмбөг гэх бол бөмбөг заяа. Гэхдээ энэ дотор нь юм байгаад байгаа нь чулуу ч орсон юм шиг, юу ч орсон юм шиг. Зөөлхөн Дотроо юмтай. Squishy, type squishy. Хүчи. За манайхаа дуусгах. Энэ видеог дуусгая. За баяртай баяртай манайхаа. Subscribe дараарай.